За, уучлаарай, мөнгө туухын ID үсгэр юм шүү. Адал явдлын ертөнцөөр ичдийн номоор Бичлэгээ. Хаан танаас мянга том гуй. За, сайн байна уу, өнөөдрийн бичлэгээрээ Би тэгвэл явна хоо. Гадар талаад очино хөө. Одоо За, тоглосон юм аа. Өнөөдрийнхөө бичлэгээр Samsung-ийн Galaxy Z Fold 7 утсыг танилцуулах гэж байна. Даалгачаарай. Зураглаачаар манай хоёр байж байна. За. Энэ болохоор дэлгэгддэг нь байна. Ийм харагдаж байгаа. Гэхдээ энэ айгүй юу харагдлаа надаа. Хажуу талаасаа маш нимгэн санагдлаа. Ийм одоо нугалцсан байгаа жиж. За, одоо энийг ингээд дэлгэхээр вөө харагдаж байна. Яг жоох харчаад. Тандарата. Болно, цоорлоо. Гаднах байдлаас ер нь бол яг ингэж харагдаж байна. Дэлгэгдэхээр хажуу талаасаа ийм өмнөх загвараа бодвол айгүй хөнгөн нимгэрсэн гэж яг нөгөө Samsung-ийнхаа юун дээр танилцуулган дээр тэгж гарч ирлээ. Та. Тэгэл арчаад унах. Ямар ч гэсэн гаднах байдал, гаднах үзэмж бол таалагдлаа. За, дэлгэгдэхээр нэг иймэрхүү харагдаж байна. Дэлгэгдсэн, том дэлгэгдсэн. За, ингээд. За, энэний нэг хурд нь бол байна шүү дээ. Янзан юм байна. Энэ араа. Сап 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 сап. Харагдаж байна уу? Томороо ч хасна. А бас хаагаад эвтэйхэн гадуур мадуур явж байхад бол энэ нь айгүй оо sorry. Гадуур явж байхад бол ингээд хаагаад барьчихад бол айгүй эвтэйхэн авсаархан юм. За, би ингэ барьчих уу. Ямар ч камерыг шалгая. Shit. Яа, нэр тэр гэрлээ. За, ямар ч байсан ардаа гурван камертай. Урд талдаа мэдээж селфи нэг камертай. За, яг камерын хувьд бол айгүй таалагдлаа. Өөр юу ярих хэрэгтэй юм чи. Өнгөний хувьд бол надаа за айгүй аймар муухай хэд байх. Тэгээ байн гарчаад байх бас надаа ядаргаатай байна. Өнгөний хувьд бол айгүй гоё таалагдлаа. А сул тал гэх юм бол байхгүй. Надад бол 100% таалагдлаа. Би нэг жоохон байхад нэг юм хөргөгчний гэрэл унтрахад ингээд гэрэл нь яаж унтрахыг хардаг байсан, ингээд тэгж хармаар ах юм. Чи энэ хөргөгчний гэрэл шиг хэзээ ч харагдахгүй байна. Аа, аарчлаа. Гэхдээ би яг энэ утсыг анх заяа яг ийм утас гарна гэж тэгж чад гайхаж байсан шүү дээ. Аймар сонин ийм одоо яаж энэ одоо хивс шиг юм дэлхийг хулардаг дэлгэц гарах юм бэлээ гэсэн чи одоо хараа ингээд гарцсан. Нугалсан байх хүртэл энэ дунд талын тач асуудалгүй мэдэрч байна энэ нартай. Одоо болохоор миний ярих утас нь болохоор бүр ийм хөөрхөн пудр шиг авсаархан. Тэ. Ингээ гаргаж ирээ шууд. Аа, ингэж болохоор. Энийг та бараг мэдэх байхаа. Биднээс бас нэг юм хэлчих. За. Энэ нэ штэ. Нөгөө ягаа Penthouse-ын нөгөө хүүхэн мэдэн штэ. Тийм үү? Тий. Тэр барьдаг байхгүй. Нэрийг санаа мартчихээ ямар ч гэсэн Penthouse-ийн ер нь бол Penthouse гол дүрийнхэн зэвүүн үү? Нөгөө нэг охин арын ялгаар сургуульд оруулдаг уу? Тий. Аа, тийм ч тийм тэгвэл ярихгүй. Тэгээ солонгосчууд яг ийм утас аягүй их барьдаг те, нугалардаг яг энэ юм. Энэ яагаад тэгэхээр угаасаа юу юм бэ? Одоо нэг жижигхэн цөмх мөнх үүрдэг эмэгтэй хүмүүс байдаг шүү дээ. Тиймэрхүү хүмүүс нэгдүгээрт аягүй авсаархан, хоёрдугаарт аягүй хөнгөн, гуравдугаарт аягүй юм гоё загварлаг гоё харагдаж байна. Тэгээд энэ хараа ингээд дэлгэцэн дээш нээгдэхээр яг юм зүгээр ингээ утас шиг тэ. Тэнгүүтээ ингээд доошоо хаагдангуутаа энэ тал дээр нь дахиад дэлгэцэн бас ажилладаг. Тасараа. Энэ тал дээр нь дахиад дэлгэцэн ажилладаг хараа. Ингээд дуугаа хаагаа, дуугаа нээгээ, сүлжээг хаагаа, сүлжээг нээгээд дэлгэцнийхаа юуг тодруулна, дуу муугаа солиод энэ дээрээс бас дуудлага авч болдог байх гэж би бодож байна. Угаасаа болдог байх. Тийм болдог гэж байна. Тэгээ авангуутаа тэр дуудлага аваад яаж ярих, ингэж ярих юм уу? Нээж нь ярих байхаа. Нээж л ярих байл үү дээ тий. Энэ спикер энд байгаа чи. А яг энэ нугалан дээрээ Samsung гэсэн бичигтэй байна. Тэгээ нээгдэнгүүт Samsung гэсэн бичиг маань ингээд алга болж байна. Тэгээ талдаа энэ талдаа дэлгэцтэй доод тал нь шууд ингээд утасныхаа төмрөөр. Миний хөө аав нь юм ярьж байна. Чи ярих уу миний хөө? Цэнэглэгдсэн Type C байна. За тэгээд ер нь Samsung барьдаг байх хүмүүс байвал мэдэх байлгүй дээ. Би бас яг анх iPhone X барихаас өмнө бол Samsung-ыг бол насаараа барьж ирсэн. Яг функцийн хувьд бол нэг аймар өөрчлөгдсөн юм шиг харагдахгүй байна. Gallery, Play Store эднэр бол. Тэгээд нэг бас юм нь Samsung ойрын хэдэн жил камер нь аягүй сайжирсан гэж хүмүүс яриад лээ. Гэхдээ би яг одоохондоо бол ингээд дотор байгаад болохоор яг камерын ямар сайжирсныг нь бол мэдэхгүй байна. Гэхдээ сайжрахын хувьд бол сайжирсан байхаа. Аа, эмэгтэй хүмүүст бол заяа. Угаасаа яг манай. Яг манай үеийнхэн биш. Яг манайхаа би хэдүүлэнгээс дээшээ нэг 3 4 ах мах ч юм уу хүмүүс аягүй их барьж харагддаг. Ер нь бол миний анзаарч байгаа гадуур. Тэгээ харангуут эгч нар энийг аягүй их барьж илээ. Яагаад тэгэхээр аягүй авсаархан хөнгөн эвтэйхэн тэгээ бас нэг ингэж утас авахаар бас нэг аяа гоё санагдаад байдаг шин надаа. Тийм ах нарт бол яагаад ч нөгөө нэг юм тоглож моголдог тий одоо ажил хэргийн шаардлагаар одоо юм том дэлгэц аягүй хэрэгтэй болдог. Өөрсдөө ч том биетэй, том гартай тий гар нь урт мурт өндөр хүмүүст бол юм том гартай хүмүүст бол энэ утас нь аягүй зүгээр санагдаж. Тэрнээс яг жижигхэн гартай эмэгтэй хүмүүс бол яг энийг ингээд дэлгээ бариад гэхэд бол аягүй асуудалтай iPad ч барьсан юм шиг тий. Ийм хоёр утас байна. Амар энэ нараа ингээд нугалцсан байхдаа юм биш. Тийм. Нугалцсан байхдаа камер руу орж болох нь харъя. Оо. Үу. Гэхдээ надад бол энэнийх нь камер бол илүү бүр таалагдлаа. Нүүр ам аягүй гоё смүүдэлж гин. Одоо зураг зурдаг эсвэл нөгөө бас нөгөө пад мэдэн дээр утсаа янзалдаг хүн байх юм бол хараа хаяа нөгөө iPhone-ы дэлгэцэн дээр яг нөгөө ингээд жижигхэн дэлгэц дээр ингээд ажиллах аягүй хэцүү байдаг шүү дээ. Яг тийм үед бол утсаа ингээд дэлгэж байгаа л сайхан юм угаа бичлэг эдитэлчихэд бол аягүй гоё санагдлаа. За та хэд маань тэгээд энэ хүртэл үзсэнд баярлалаа. Тэгээд энэ Samsung-ийн Z Fold 7 загварын утсыг сонирхож байвал танд Samsung-ийн албан ёсны эрхтэйгээр оруулж ирдэг. Эдгээр газруудаар очиж сонирхож үзээрэй. За дуустал нь үзсэнд баярлалаа. Баяртай. Баярлалаа. Баяртай.